зарлахаж байгаатай холбоотойгоор хүний эрхийн үндэсний комиссаас за эрсдэлтэй бүлгийн буюу 55 наснаас дээш эмэгтэй 60 насныас дээш эрэгтэйчүүдийн ялыг төр хойшлуулах, өвшөөл үзүүлэх зэргээр эрсдэлтэй бүлгийнхэн чиглэсэн арга хэмжээ авахар ажиллаж байгаа мэн. За би энэ талаар ярилцахаар хүний эрхийн үндэсний комиссын гишүүн Хунантай уулзаад байна. Сайн байна уу та? Сайн байна уу та? Эрсдэлтэй бүлгийн иргэдийн одоо ялыг төр хойшлуулах талаар хууль зүйн сайдад зөвлөмж хүргүүлэхээр ажиллаж байна гэсэн энэ талаараа ярихгүй юу? За тэгэхээр хүний эрхийн үндэсний комиссаас өнгөрсөн 7 оноос анхуулаад одоо энэ 20 ангиуд дээр бол очиж нөхцөл байдлаа танилцсан. Яагаад тэгэхээр 20 ангиудад 3 сарын 21-нээс хойш одоо коронавируст халдвар тархсан ийм мэдээлэл байсан. За үүнтэй холбоотойгоор бид нэр 409-р анги дээр очиж ажилласан байгаа өнгөрсөн 7 хоногт. За өчигдөр бид нэр 461-р анги дээр бол ажилласан. Нөхцөл байдлаа танилцсан, удирдлагуудтай уулзсан. За ямар арга хэмжээ авч гээ, ямар хүндрэл саад бэрхшээлүүд тулгарч байгаа гэдгийг бол бас ярилцсан. За мөн одоо бичиг цааснуудыг бол үзсэн. Үйлчилж байгаа дүрм журмыг нь бол харж ажилласан байгаа. За энэнийг үндэслээд бол яаралтай арга хэмжээ авах шаардлагатай. Ягаад тэгэхээр манад одоо байгаа 20 ангиуд бол жишээлбэл агааржуулалтын хувьд бол шаардлага хангахгүй, өөрөөр хэлбэл энэ халдварт өвчин тархсан тохиолдолд эмнэлгийн агааржуулалтын систем бол өөр байдаг. Манай 20 ангиуд бол тийм агааржуулалтын систем байхгүй улмаас бол тэнд хоригдсон бөөнөрөө ингээд бөөгнөрцөн байгаа хүмүүс бол бүгдээрээ одоо ташраараа халдвар авах ийм одоо нөхцөл бүрдсэн байна гэж харж байгаа. Тэгэхээр яг 409-р анги дээр бас эмэгтэйчүүдийн дундаас илэрсэн байна гэсэн мэйсэн. За эмэгтэйчүүдийн хорих дээр бол гарах магадлал том, маш өндөр байна гэж болгоомжилж байсан. За одоогоор яг гарсан эсэх нь бол мэдэхгүй байна. 409-дэр бол энэ тусгаарлалцсан байж байгаа. За нийт одоо улсын хэмжээнд хорих ангиудад 4 сарын 20-ны өдрийн байдлаар бол 329 хоригдогч халдвар авсан ийм байдалтай байна. Тэгэхээр энэс бол одоо хэд бас нэмэгдсэн эсэх нь бол одоогоор бид мэдэхгүй байна. Тэр мэдээлэл нь бол өдөр өдрөөр бол гараад явж байгаа байна. Тэгэхээр тухайн яг иргэдийн биеийн байдал, хэдийхэн биеийн байдлаас хүндэвтер хэдэн одоо эдгэрсэн талаар бас мэдээлэл өгсөн үү? За тэгэхээр 329 хоригдогчос бол 109 хоригдогч бол эдгэрсэн гэсэн ийм мэдээллийг бол бид нарт өгсөн. За 404-р ангийн нэгдсэн эмнэлэгт бол одоо 2 хоригдол бол эмчлүүлж байгаа. 461-р ангийн нэгдсэн эмнэлэгт 63 хоригдол хоригдогч эмчлүүлж байгаа. За халдвар өвчин судлалын хөсөлттэй 2 хоригдол хоригдогч, цэргийн төв эмнэлэгт 1 хоригдол эмчлүүлж байгаа гэсэн ийм одоо мэдээллийг өгсөн байгаа. За тэгээд 150 хоригдол хоригдогч бол тусгаарлан ажиглах ийм байранд бол байна гэсэн мэдээллийг бол өгсөн байдаг. Тэгэхээр яг 20 ангиудад ковид тархсан шалтгааныг бас юу гэж тайлбарлсан бэ? Энд дээр бас олон нийтийн сүлжээгээр өмгөөлөгчтэй сүйдэлтэй гэсэн бас мэдээлэл яваад байна л да. Тэгэхээр нөгөө ковид вирусыг бол бид нэр хянах боломжгүй, харах боломжгүй. Тэгэхээр бол янз бүрийн байдлаар тархах ийм одоо эрсдэлтэй, ийм аюултай вирус байгаа. За агаар туслахын замаар байгаа. За дээрэс нь гадаргуу дээр тий. Тэгэхээр бол 20 ангиуд руу бол эргэлт ордог. Гэрийнх нь очиж уулздаг, өмгүүлэгч нар нь очиж уулздаг, шууд өмгүүлэгч нар гэж хэлж болохгүй. Тэгэхээр өмгүүлэгч нарыг бол энэ дээр бол буруутгах болохгүй. Тэгэхээр өөр одоо тийшээ хүнсний түгээлт хийгддэг. Тэгэхээр бол өдөртний суур хэрэгцээг хангах тэр одоо бүтээгдэхүүнүүд бүгдээрээ нийлүүлэгдэж байгаа. Тэгэхээр тэрийг одоо яг хаанаас хин халдварлсан одоо тараач юу гэдэг энийг бол тогтооход бол хэцүү. Боломж төлбөрүүд бол янз бүрийн байж байна. Тэр бол бичиг цаас ингээд дамжуулаад өгөөд тэгээд тэр нь одоо халдвартай хүн хэрвээ энэ бичиг цаас барьсан байх юм бол эндээс халдварсан байх үгүйсэхгүй. Тэгэхээр бол олон ийм хэлбрээр халдварсан байх магадлалтай. Гэхдээ бол одоо тэр буруутан хайх биш. Одоо бид нар яаж энийг багсах уу? Яаж цааш нь одоо бусад одоо хүмүүст халдварлуулах, халдварлуулахгүй байх уу гэдэг дээр бол анхаарах хэрэгтэй. Тэгэхээр яг одоо нөхцөл байдал нь халдвар хамгааллын дэглэмийн 20 ангиудын халдвар хамгааллын дэглэм бас хэрэг байсан бэ? Дээрэс нь
вакцинд хамрагдсан юм болов ял идэлж байгаа хүмүүс. За мэдээж хэрэг энэ ковидын хөвөл гараад тодорхой байгууллагуудад дүрмжүрэн батлаж мөрдөх энэ чиглэлийг бол хүрэг болгоцсон байгаа. За энэ хүрээнд бол шүүхэн шийдвэр гүйцэтгэх эрхийн газрын нэргийн одоо баталсан дүрм журмууд бол үйлчлж байгаа. Ковид үед хариу арга хэмжээний төр журмуудыг бол батлан ажиллаж байгаа. Өөртөөх хэмжээнд бол боломжийн одоо бүх нөөцөө дайчилж ажиллаж байгаа. Ингэж одоо харагдсан. За тэгэхээр бол энэ өвчнийг бол хэлж мэдэхгүй. Гэхдээ мэдээж хэрэг одоо өөртөөс хамаарахгүй ийм одоо хүчин зүйлүүд бас байна. Төрөөний хилдэг байрны агааржуулалтын систем байна. Энэ байна. За дээрэс нь тэгэхээр одоо төсөв хуваарлагдаагүй бас хамаарад тэнд одоо хоол тэжээл амин дэм өгж байгаа. Наад захын одоо нэг эрүүл мэндийн үйлчлэгээ үзүүлж байгаа. Энэ нь бол одоо хязгаарлагдмал байх. Тэгээд одоо ингээд доторт тоотой халдвар ингээд тархсан үед бол тусгаарлцсан тохиолдолд тэр хүмүүсийг улаан бүс шилжүүлээд тэр улаан бүсд бол ерөөсөө ямарч харилцаа холбоо байхгүйгээр ингээд бүрэн тус харалж байгаа юм асуудал. Тэгэхээр маш олон хүчин зүйл бол байна. Энэ бүгдийг бол бид нэр тооцох ёстой. Тэгээ ялангуяа шийдвэр шийдвэр гүйцэтгэх эрхийн газрын одоо энэ байгууллагын тэр нөхцөлийг сайжруулах тэнд байгаа хүмүүсийн одоо дархлааг дэмжих арга хэмжээг одоо нэмэгдүүлэх дархлааг дэмжих хоол хүнсийг нэмэгдүүлэх халдвар хамгааллын нэгдлмийг бол сахиулах тэнд байгаа хүмүүст бас сургал сурчилгааг бол явуулах ийм одоо арга хэмжээнүүдийг бол авах шаардлагатай. За дээрэс нь нэг анзаарахдсан зүйл юу вэ гэхээр халдвар авсан хүмүүсийг тусгаарлан ажиллаж байгаа хүмүүсийг бол 2-8 удаагаар нь одоо нэг өрөнд тусгаарлаж байгаа. Тэгэхээр олон улсын байгууллага нэгдсэн улсын байгууллагын зүгээс бол ийм тохиолдолд бол заавал одоо нэгээр нь тусгаарлах одоо ковидын халдвартай хүнийг бол ганцаарнгийн тусгаарлах ийм одоо чиглэл зөвлөмж өгч байгаа. Тэгэхээр энийг мөрдөх тэгээд манайх бол одоо нөхцөл байдал тэгээд нөөц боломжоосоо хамаарат 2-8 хүн одоо нэг өрөнд байх жишээтэй. Тэгэхээр энэ нь бол тэр эрсдлийг дэмжүүлж байгаа л та халдвар тархах. Тэгэхээр яг зөвлөмжөө одоо хууль зүйн сайдад хэзээ хүргүүлэх вэ? Зөвлөмжийг өнөөдөр явуулна. Тэгэхээр бид нар өчигдөр 461 дээр ажилласан. Тэндээсээ бид нар дүгнэлтэд хин. Тэгээд зөвлөмжөндө тусахна. Тэгээд зөвлөмжөө бол өнөөдөртөө халуулжуулаад хууль дотоодрийн сайд руу бол явуулна. Тэгэхээр зөвлөмжөнд ямар одоо шаардлага байгаа вэ? За ямар ч хэлсэн хамгийн эхний ээлжинд бол энэ байр савны асуудал дээр анхаарах. За боломжтой бол одоо өөрөө таслахыг нэмэгдүүлэх, ганц харангийн тусгаарлах. За дээрэс нь тэнд түгээгдж байгаа хоол хүнсийг бол илчлэг энэ дархлааг дэмжих энэ нэмэлт бүтээгдэхүүнүүдийг бол одоо төлхөө өгөх. Тэгээд хамгийн гол нь санхүүжилтийн шийдвэрлэх. Тэгэхгүй бол одоо мөнгө байхгүй бол тэнд хийх одоо боломжгүй болчихно. Тэгэхээр бол энэ асуудлыг бол энэ төрүн шийдвэрлэх. За өнөөдрийн байдлаар бол бидний төгсөн мэдээлэлээр Улаанбаатарын болон Дархан Харойрон гэсэн одоо 20 хангуудыг бол вакцины эхний хэлжинд бол хамруулсан байгаа. За тэгэхээр 2 дугаар хэлжинд бол хүлээгдэж байна. За тэгэхээр 2 дугаар хэлжинд нь бол яаралтай хамруулах хугацаанд нэ гэсэн үг тийм үү. Тэгээд ер нь нийтээр нь бол хамруулах энэ арга хэмжээг бол яаралтай авах. Тэгэхдээ 2 дугаар дунгийн нөөцлсний үндсэн дээр тэгэхгүй нөөцлөөгүй эхний дунгийг нь хийсэн. 2 дугаар дунгийг нь хийгээгүй ба нөөцлөөгүй байгаад хуцааны төрх юм бол энэ бол эргээд одоо бас өргөө зардал болно. Үрдөнгөө өгөхгүй тийм ийм одоо нөхцөл байдал үүсэх учраас нөөцлсний үндсэн дээр бол одоо 1-2 дугаар тунд нь бол хамруулах мөн одоо үнээс гадна алба хаагчдын бас нөхцөл хөтөлбөрийн нөхцөл тэгээд тэр хангамжийн асуудлыг бас шийдвэрлэх зайлшгүй шаардлагатай байна. Тэгэхээр халдвар гарсан одоо 20 ангиуд дээр эмчнэр алба хаагчдад бол жишээ нь одоо тэнд байрлаж үүргээ гүцэтгэж явах жишээ тийм. Тэгэхээр энэ хүмүүсийн одоо ар гэр дээрээс нь халдвар авсан тохиолдолд эмчилгээ зардал тэгээд одоо уртцгсан цагаар юм уу эсвэл одоо онцгой нөхцөлд ажиллаж байгаа тэр нэмэгдэл урамшуулд нь бол үгэх зайлшгүй шаардлагатай. Тэгэхээр энэ асуудлыг бол шийдвэрлэх нь зүйтэй шийдвэрлэх одоо зөвлөмжийг бол өргүүлж байгаа. За дээрэс нь өмгүүлэгчдийн одоо ажиллах нөхцөл боломжийг бол хангах
өөрчлөлгчтэйгээ уулзах, хэрвээ одоо боломжгүй болвол цахимаар уулзах гэм нөхцөл боломжийг бол зохион байгуулалтын арга хэмжээг авах. Тэгэхээр бол хууль зүйн тусалцаа авах эрх гэдэг бол хүний үндсэн эрх хүнцөл баталгаажуулсан эрх хэрийг бол ямар нэгэн хязгааргүйгээр авах одоо ёстой. Авах эрхтэй. Тэгэхээр энийг бол бид нэр бол зохион байгуулах ёстой. Тэгэхээр мэдээж хэрэг сая 461 дээр очиход бол өмгүүлэгчнэр чөлөөтэй нээлттэй уулзах боломжтой. Хэвийн явагдаж байгаа. Тэнд одоо өмгүүлэгч нартай гэсэн дээр уулзаж яхад бол энэ зүйл бол харагдчихсан. Гагцгүй хөдөлгөөнд оролцох нь хязгаарлагдсан байна. QR кодос хамаарад хөдөлгөөнд оролцох боломжгүй болсны улмаас цаг тойрох байран дээр очих боломжгүй болсон юм өмгүүлэгч нар байна, хуульчд байна. Тэгэхээр эдгэрийн асуудлыг бол шийдэж өөрчлөлгчтэй тэр хуулийн цаг эрхийг нь хангах энэ одоо нөхцөл боломжийг нь ямар нэгэн саадгүй бүрдүүлэх нөхцөл боломжийг нь бүрдүүлэх зөвлөмжийг бол бас хөргүүлж байна. За дээрэс нь уулзалтын өрөөнүүд бол шаардлага хангахгүй байна. Тэгэхээр бол хэдийгээр одоо шилэн хорохор ингээд тусгаарлагдсан ч гэдэг тэнд одоо агааржуултын асуудал байна. За дээрэс нь одоо өмгүүлэгчтэйгээ ганцаарчлан уулзах ийм одоо хуулийн зохицуулттай ийм эрхтэй. Тэгэхээр энийг нь бол хангах зайлшгүй шаардлагатай. Одоо байгаа нөхцөл нь бол ингээд игнээд суудсан. Тэгээд одоо өмгүүлэгчтэйгээ ярьж байгаа яриан сонсогдох тийм. Цаана одоо хин хачин бас сонох сонсох ийм одоо нөхцөл боломжийг бүрдүүлсэн байдалтай байгаа. Тэгэхээр энийг бол одоо шийдвэрлэдэг. За тэгээд түрүү хэлсэн тэр хүмүүс бол гин бүрэн тогтоогдог байгаа хүмүүс, ялангуяа цаг тойрогдож байгаа хүмүүс бол тэгэхээр эцэн шүүхэн эцэн шидэг гараагүй байгаа. Тэрийг бол бид нар бас ойлгох хэрэгтэй. Энэ бол зүгээр эрхчлөөгөө тодорхой хугацаанд асуулсан ийм хүмүүс байгаа. Тэгэхээр суур үйлчлэгийг бол авах хэрэгтэй. Тэгэхээр тэр үйлчлэгийг нь хангах нөхцөл боломжийг бүрдүүлэх, ялангуяа эрүүл мэндэ хамгаалах тэр нөхцөл боломжийг бүрдүүлэх зайлшгүй шаардлагатай. Тэгээд энэ үднэс бол одоо амин дэм өгөх витамин С, Д, Е, тэгээд хоолны хүнсний одоо нэмэлт бүтээгдэхүүнүүдийг бол илчлэх сайтай ийм одоо бүтээгдэхүүнүүдийг бол өгөх. Ийм одоо зохицуултыг хийх. За дээрэс нь энэ шийдвэр хүлээгээд одоо өөрөөрлөл цаг доорох шийдвэр хүлээгээд алвж явах та энэ хугацаа бол бас хугацаа алдчихна. Тэгэхээр энэтэй холбоотойгоор энэ хорих ангууд зүг хөрөгдөх шуудан гавьс захимаар хөргүүлэх боломжийг бас судалж одоо ингэснээрээ бол энэ хугацаа нь богносно гэж бол харж байгаа. Тэгэхээр иргэний болон улс төрийн эрхийн тухай пактд юу гэж заасан байдг вэ гэхээр одоо саатуулгдсан, шижиглэгдсэн, баримтлагдсан этгээд бол аль болох богино хугацаанд өөрийн асуудлаа шийдвэрлүүлэх хэрэгтэй. Тэр боломжийн нөхцөлд хангаж өгөх ёстой. Тэгэхээр энэ хүрээнд бол одоо энэ хөдөлгөөний хатуу хүлээрээ тогтоосон үед за дээрэс нь одоо шүүхүүд дээр бас ковид гарч байгаа гараад одоо ажиллахгүй болж байгаа энэ үед бол цахимаар ажиллах тэр одоо зохион байгуулалтын ажлыг хийх тийм шийдвэрийг одоо түргэн шүрх хоорно гэсэн үг шүү дээ. Тэгээд тэр дав залдах өргөдөл гомдол гаргах эрхийг нь бас хангах хангахад одоо тийм болох туслах тийм одоо зохион байгуулалтын арга хэмжээг авах ийм зөвлөмж өргөж байгаа. За дээрэс нь нэгдсэн үндэстний байгууллагын хүний эрхийн төлөө сарын газраас өгсөн зөвлөмж байдаг. Тэр нь юу вэ гэхээр энэ зорилттой бүлгүүдийг ер нь аль болох яг ялангуяа энэ COVID-19 цар тахлын үед бол цаг дойрохоос зайлсхийх. За дээрэс нь энэ хорих баримтлах энэ шийдвэрийг оноохгүй альсгүй одоо хойшлуулах төр төтгөлзүүлэх ийм одоо зохицуултыг хийхийг бол зөвлөсөн байдаг. Тэгэхээр энэ хүрээнд бол бас тодорхой арга хэмжээг авах шаардлагатай хууль тогтоомжид өөрчлөх альсгүй одоо шинээр санаачлах бол энийг одоо өөрийн улсын хөлн гишүүний бүрэн эрхийн хүрээнд хууль тогтоогчийн бүрэн эрхийн хүрээнд бол хийх. Одоогээ харахаар бол сая 461 дээр бол 5 сартаа жирэмсэн шинэ цаг дөрөгдсөн байж байна. Тэгэхээр энэ бол тэр хүнээс гадна давхар хүүхдийн эрхийн асуудал яригдаж байна. Тэгэхээр бол энэ дээр бид анхаарах хэрэгтэй юм байна. Анхаарах зайлшгүй шаардлагатай. Тэгээд нэгэн хэрвээ одоо ингээд хязгаарлагдмал орчинд орчих юм бол халдвар тусах магадлал эрсдэл нэмэгдэж байгаа учраас тэр эрсдлийг бид нар багасгах. Тэгээ одоо ингээд тодорхой бүлгийн хүмүүс та 55-аас дээш насны эмэгтэй, за анх удаа хөнгөн гэмтэр үүлдсэн, 60-аас дээш насны эрэгтэй, өргөдөлгүй болсон их хөгжлийн бэрхшээлтэй хүмүүс, за суур архаг өвчтэй хүмүүсийг аль болох одоо цаг тойрохгүй эсвэл одоо баталгаа гаргасан тохиолдолтэй цаг тойрохгүйгээр шийдвэрлэх хэрэг үнэхээр одоо
шийдэх тогтоол гарсан болвол тэрийг одоо хойшлуулах, дүр төрхөлдүүлэх ийм одоо боломж бас нэг ийм зөвлөмж бол өргүүлж байгаа. Үзэгчдэд бид мэдээллийг хүний эрхийн үндэсний комиссар шууд дамжуулан үзүүллээ.